Зарчмын үед бол маш их дэмжиж байгаамаа. Гэхдээ энд нэг асуудал байна. Түрүү асуулттайгаа холбоотойгоор 23-ын 2 дээр хуулийн этгээд гэж өөрчлүүлмээр байгаамаа. Тийм зарчмын санал надад байна. Тэгээд холбогдох журмаараа бид нэр төрийн бас байгууллагууд тэр болохгүй байгаа шаардлага хангахгүй байгаа байгууллагуудаа шаардлага тавиад одоо холбогдох дид бүтцэн байдгиймүү санхүүгийн чадвартай муу ч гэдэг юм уу холбогдох журмаараа зохицуулж болно гэж үзээд байгаа юм. Нэгдүгээрт. За хоёрдугаарт бол олон улсад тоон гарын үсгийн хэрэглээний 96% нь банкны салбарт явдгийм аа. Тийм учраас Монгол банкнд гэрчлэгээ олгох зөвшөөрөл олгосноор бид нар ард иргэдээ санхүүгийн үйлчлэгийг түргэн шуурхаа хүн суртал одоо юу гэдгийг те цаг алдалгүйгээр онлайнаар авах боломжоор хангах юм аа. Олон улсад бүх төв банк нь public key infrastructureтай байдаг. Олон улсад яг ийм жишг байдгийн шүү. Тэгэхээр яагаад та нар энийг хаагаад оруулахгүй байгаа юм бэ гэдгийг би бол ойлгохгүй байна. Тэгэхээр яг энэ хоёр дээр би бол зарчмын зөрүүтэй саналтай байгаа. А тэрнээс босоод бүх заалтыг бол дэмжиж гин, хуулийг дэмжиж гин. За баярлалаа. За дэмжихгүй хэл 23-ын 2 дээр бол компанид болгоно гэж байгаа тийм. 23-ын 3 дээр гэхдээ хуулийн этгээд дотоод үйл ажиллагаанд нийтийн төлхөрийн дэд бүтц ашиглах бол тусгай зөвшөөрөл авах шаардлагагүй гэж байгаа шүү дээ. Аа. Баасан дээр нэг тайлбар өгөх чинь. 83. Бас сургуулийн баасан дээр чухал зүйл дотоод үйл явдлын төрийн нэр юм чинь. За ундрын гишүүний асуултанд хариулъя баасан турж. За 23-ын 2 дээр компани гэдгийг хуулийн этгээд болгоё гэсэн саналыг ирхэм гишүү хэлж байна. Өнөөдөр улсын бүртгэлийн байгууллагын хуулийн этгээдийн бүртгэлд 240 мянган гаруй хуулийн этгээд бүртгэлтэй байдаг. Үүнд төрийн бус байгууллага, нөхөрлөл, хоршоо, за төрийн одоо төрийн байгууллагууд хүртэл хуулийн этгээдтэй орно. Тэгэхээр энэ тусгай зөвшөөрлийг төрийн байгууллага авч болохгүй. Төрийн бус байгууллага авч болохгүй. Зөвхөн энэ компани гэж одоо бол дөрвөн компани өгдөг. Энэ тусгай зөвшөөрлийг дөрвөн компани эзэмшдэг. Тэгэхээр цаашдаа ч гэсэн энэ зөвхөн компани төх юм аа. Төрийн бус байгууллага төхгүй шүү, нөхөрлөл төхгүй шүү, хоршоолт төхгүй шүү, төрийн байгууллага төхгүй шүү гэдэг үтнэс одоо тухайлан бүр зориуд компани гэж хийж өгсөн юм аа. Хувь засгийн газрын зүгээс бол энэ 23-ын 2-ыг. За Монгол банкны хувьд бол хэрвээ ингээд Монгол банк тоон гарын үсгийг өгдөг болоод одоо бүртгэлийн чигүүрийг хэрэгжүүлдэг болох юм бол Монгол банкны үндсэн чигүүрт бол ийм чигүүрэг байхгүй бүртгэлийн. А Монгол банк харин одоо үйлчлүүлэгч нь одоо би болоод чинь банкны үйлчлүүлэгч. Би иргэнийхээ хувьд одоо тоон гарын үсгээрээ банкны систем бол маш сайн цахимжсан байгаа. Тэр цахим орчинд нь би өөрийнхөө улсын бүртгэлийн байгууллагаас авсан тоон гарын үсгээрээ банкны бүх төрлийн үйлчлэгийг авах боломжтой 2.3 сая иргэн. А харин Монгол банкын код өөрөө үйлчлүүлэгчтэй тэр тоон гарын үсгийг өгөөд өөрөө үйлчлэгээгөө өгөөд өөрөө хяналтаа тавиад явж байгаа нь өөрөө сонирхлын зөрчилд орно. Мөн чиг үүрэгт нэм чиг үүрэг байхгүй, банкны чиг үүрэгт бол бүртгэлийн чиг үүрэг байхгүй. Тийм учраас мөн давхар нь бол өргүү зардал гэж харж байгаа. Мөн засгийн газрын зүгээс саллаас нь судалж үтсэн. Энэ бол өргүү зардал болно гэж үзэж байна. За ундрын гүшүү ажлын хэсэг дээр ярих чиглэл өгөөч гэж байна. Гүйцэн босруулах чиглэл явах гэж байна. Санал хураалтан дээр. За. За би чиглэл өгч. Энэ баасан дээр дараа 23-ын 1 чиг тодорхойгоо өчгдсэн. Тэгээ 23-ын 1 2 3-аа гүйцэн босруулах чиглэл өгч байна.